Арим төрийн үзэгчдээ өнөөдрийнхөө онцлог цочноор бид улсын их хурлын гишүүн, байгаль орчин, хүнс хөдөө чуулган байнгын орон дарга Саран Чимээ үүрсэн байгаа. За, мал эд төлж гээ. Монгол улсад яг энэ үйлдвэрлэлийн салбарын эд амьсгалдаг энэ үед хүнсний хувьсгал гэдэг ерөнхийлөгчийн гаргасан бодлого. Нөгөө талаас хөдөө аж ахуйн яамтай энэ хоршиж ажиллаж байгаа Монгол улсад хүнсний хангамж, аюулгүй байдлын тогтолцоог бүхлээр нь шинчлэх ийм цаг үед танай байнгын орон дээр ажлууд хэрхэн өрнөж байна? За, шинэ мэдээ байна. Тэгэхээр манай байнгын ороо байгаль орчин хүнс хөдөө аж ахуй одоо салбарыг өргөнөөр нь хамарсан ийм одоо том байнгын ороо. Тэгэхээр одоо манай улсын урт хугацааны хөгжлийн хөтөлбөр ингээд батлагдчихсан. Алсын хараа 2050 дунд хугацааны хөгжлийн хөтөлбөр ингээд шин сэргэлтийн бодлого улсын их хурлаар баталсан. Тэгэхээр тэр дундаа аж үйлдвэрчлэлтийн одоо сэргэлтийн бодлого, хөдөөгийн сэргэлтийн бодлого, ногоон хөгжлийн сэргэлтийн бодлого бол манай байнгын оронд илүү одоо төлхөө анхаарч ажил үйлгээ одоо зориулж явж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд одоо бас хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдал гэдээ Монгол улсын ерөнхийлөгч санаачилсны үндсэн дээр байнгын хороон дээр бас хилцээд, улсын их хурлаараа хилцээд яг 36 дугаар тогтоолыг баталсан. Тэгэхээр энэ 36 дугаар тогтоолын хүрээнд маш олон ажлууд одоо төлөвлөгдсөн байгаа. Ялангуяа одоо бас 1.7 тэрбумыг их наядыг энэ 5 жилийн хугацаанд зарцуулах, энэ хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдлыг хангах тал дээр энэ ажлууд бас ингээд зохион байгуулагдчихж байгаа. Нөгөө талаар одоо хууль эрх зүйн орчин өөрчлөх гээд одоо хөдөө аж ахуй, хүнс хөдөө аж ахуй яам, мөн одоо байгаль орчин, аялал жуулчлалын яам дээр одоо хуулийн төслүүд өргөн баригдах гад ингээд хилцэгдээд явж байгаа. За, би таньд тухайлчихсан. Ялангуяа цар тахлын үед монголчууд хүнсний хангамж гэдэг ямар чухал юм? Хүнс өөрөө дотооддоо үйлдвэрлэнэ гэдэг тийм үү? Бидний аюулгүй байдлын нэг баталгаа гэдэг харсан л да. За, ерөнхийлөгчтэй салбарын сайдтай таныг ингээд олон үйлдвэр аж ахуй нэгжүүдээр ороод нөхцөлөө талтай танилцахыг харсан. Нэг гайлийн албан татвараас чөлөөлөгдөх нэг тоног төхөөрөмжийн асуудал яригдаад байна шүү дээ. Энэ яг хүнс үйлдвэрлэгчдэд бодит дэмжлэг болох уу? Болж чадчихна уу? Тэгэхээр яг газар дээр нь одоо Монгол Улсын ерөнхийлөгч олон одоо үйлдвэрүүдээр танилцсан, бид нар ч гэсэн одоо бас иргэдтэй, мөн одоо компани захирлуудтай ингээд уулзаад явж хахад тулгымцсан асуудлуудаа хэлж ирсэн. Тэрний нэг нь бол өнөөдөр одоо хөдөө аж ахуйн та холбоотой одоо түүхий эд босруулах энэ тоног төхөөрөмжийг бас ярьжсэн. Тэгвэл өнөөдөр бас энэ тоног төхөөрөмж, шин тоног төхөөрөмжийг гайлийн албан татвараас 100% чөлөөлцсөн байх жишээтэй. Тэгээ би түрүү хэлсэн тий 5 жилийн хугацаанд 1.7 их 80 төгрөг төсөвлөгдсөн байгаа. Энэ хүнсний хувьсгалын нийт төсвийн хэмжээ. Төсвийн хэмжээ. Тэгэхээр 2023 онд гэхэд одоо 228 тэрбум төгрөгийг баталсан байх жишээтэй. Тэгэхээр энэ дээр бол одоо манай бизнес эрхлэгчид маань, жижиг дунд бизнес эрхлэгчид маань одоо үнэхээр энэ бизнесээ өргөжүүлэхэд одоо зээл төр одоо дэмжиж өгөөч гэж хэлж ирсэн бол өнөөдөр бас ингээд 135.5 тэрбум төгрөгийг ингээд татаас болгоод төлж байгаа жишээтэй. Хөнгөлөлтөө зээл хэлж байна. Тийм, хөнгөлөлтөө зээл. Тэгэхээр банкча, арилжааны банкча одоо өөрөөсөө 18% хүүтэй байгаа бол энийг одоо бас төр 15% даагаад одоо яг улсын төсөвдөр 135.5 тэрбумыг 23 онд одоо суулгаад ингээд одоо хөнгөлж байгаа жишээний. Тэгэхээр энэ нь бол одоо хүнс хөдөө аж ахуй үйлдвэрлэл эрхлэгчд зориулсан байгаа юм. Банкны зээл өнөөдөр 18% гэж үзвэл 15% төр дагаад 3% ачаал нь л зөвхөн үйлдвэрлэгч аж ахуй нэгж төр очих юм байна зүг үү? Тийм. Тэгэхээр энэ саяхан одоо сангийн яам, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам одоо арилжааны 10 банктай ингээд яг санамж чиг гарын үсэг зурсныхаа дагуу одоо гэрээ хийсэн байгаа. Тэгэхээр энийг бол иргэд маань бас одоо очоод мэдээлэл аваад шаардлага хангаад ингээд явах одоо бас боломж үрдэж байгаа. За, уншаад үзэхэд хүнсний хувьсгал бол зөвхөн аж ахуй нэгжүүдийг л мөнгөөр дэмжиж авах биш юм байна. Тэдний үйл ажиллагаа явуулахад саад бэрхшээл болж байгаа асуудлуудыг шийдэх эрхцөө орчин зохицуулах юм байна. Хэд хэдэн хөдөө аж ахуйн тухай хуулиас хавуулаад ерөнхий боловсролын хоол үйлдвэрлэлийн хууль хүртлийн эрхцөө орчин шинжилт орсон байна л да. Тухайлбал үндсэн зарчмын хувьд эдгээр хууль мэдээж яг одоо бол их хурл үндсэн хууль хэлэлцээд эхэлсэн байна. Энэ хооронд өөр хууль хэрэгжилцэхгүй. Гэхдээ хаврын чуулганд амжиж багтахгүй эсвэл намрын чуулганаас эхэлж эдгээр
хуйлуудыг хилцэж эхлэх үү, засаг өргөн барьж гэнэ үү, нөхцөл байдал явцсан тухай таны хэлээд гэж. Би түрүү хэлсэн те 36 дугаар тогтоолыг одоо ерөнхийлөгчийн санаачлалын дагуу улсын хурал дээр бас дэд хороо байгуулагдаад бид нар хилцээд ингээ баталсан. Эний дагуу одоо бас 5 зорилт бүр 115 үйл ажиллагааны ингээ төлөвлөгөө баталчихсан. А мөн одоо хууль эрх зүйг өөрчлөх 10 гаруй хуулийг одоо баталгах гэж засгийн газар өргөн барих гэд энэ дээр хилцүүлэг хийгээ явж байгаа. Тэгэд тэр дундаа одоо өөрийн чинь хэлж байгаа энэ ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл а мөн цаашдаа одоо үйлчлэгээний тухай ийм хуйлууд байгаа. Тэгэхээр энэ хууль бол одоо хангамжийн асуудлыг одоо жишээ нь хөндөж явах жишээний а өмнө нь бол өдийн хоол чинь өдийн цай байсан шүү дээ, тийм. Тэгэхээр өдийн цайг өдийн хоол болгоод а бүр цаашлбал одоо энийг одоо зөвхөн цахаас биш н хангамжийн тал дээр нь төр бодлогоор дэмжих а бүр цаашлбал сая одоо улсын хуралда органик бүтээгдэхүүний тухай хууль одоо зарим гишүүд одоо миний бие оролцоод ингээд өргөн барьсан. Тэгэхээр энэ хуулийн одоо төслөөр бол гол нь одоо бас энэ ялангуяа энэ үдийн хоолны хөтөлбөрт органик ямар нэгэн генетикийн өөрчлөлгүй, ямар нэгэн антибиотик орсон мах байхгүйгээр ингэж оруулж ирэх ёстой гэдэг энэ хуулийн төслийг оруулж ирсэн. Тэгэхээр энэ засгийн газар одоо олон хууль оруулж ирж байгаагийн бас нэг онцлж байгаа энэ хууль нь байгаа юм. Тухайлч асуултаа жишээлбэл яг жилийн өмнө имэйлт дээр махны чанарын асуудал маш ихээр хөндөгдөв. Тэнд тийм үү найдваргүй нөхцөлд хадгалж исэн, ургашаа экспортлж исэн. Тэгээд имэйл одоо имэйлтээс Динжин мянга руу хүчин шонгор руу нийлүүлэгдчихсэн ийм дүр зураг гарчсан. Тэгэхээр өөрөөр хэлвэл хүүхдийн сургуулийн хоолнд хэрэглэгдэх мах, бусад бүтээгдэхүүнүүдийг зөвхөн үйлдвэрийн аргаар боловсруулсан байх ч гэдэм юм. Ийм нэг шат тахиулсан ийм хууль болчих уу? Ер нь үзэл баримтлал энэ чиглэл тийшээ явж гэнэ үү? Чадна гэж итгэж байна. Ягаад гэвэл одоо би бас өөрөө энэ органик бүтээгдэхүүний тухай хуулийг санаачилсны хувьд одоо ялангуяа одоо бас бидний үр хүүхдүүд маань өнөөдөр ирүүл байхын тулд генетикийн ямар нэгэн өөрчлөлтөд хоол идэж болохгүй. Ялангуяа бид нар ч одоо өдөр болгон суу уух шаардлагатай өсөлтөнд нь маш эерэг нөлөө үзүүлдэг тийм ээ. Тэгэхээр энэ одоо антибиотик тариагүй мах а ямар нэгэн одоо генетикийн өөрчлөлтгүй энэ малын гаралтай бүтээгдэхүүнээр одоо хүүхдүүдтэй хоол өгөх энэ боломжийг бүрдүүлэхийн тулд одоо хууль эрх зүйг өөрчлөгийгэд ороод ирсэн байна. Нөгөө талаар одоо хангамж тань хэлдэг шиг тэр хангамж бол хамгийн чухал. Тэгэхгүй бол одоо энэ тэндээс очиж хаанаас авсан нь мэддэхгүй зөвхөн ашгаа бодоод ингэе явах юм бол өнөөдрийн одоо энэ хүүхдийн бас эрүүл аюулгүй орчинд бид нар бас халдж байгаа гээ нэг илрэл байгаа учраас энийг одоо хуульчилж өгөө гэд орж ирж байгаа. За, нэг шат тахих нэ. Хүнсний хангамж аюулгүй байдлын хувьд. За, таны эрхэлж байгаа асуудал дотор бас харахаар өөрөө таас үндэсний цэцэрлэг төрөлнгийн захирал байсан их хурлд хоёр сонгогдохоос өмнө байгаль орчны асуудал руу нэлээд их анхаарал тавьдаг эмчтэй гишүүдийн нэг. За, тэр бүм мод үндэсний хөтөлбөр явж байгаа нэг талаасаа хоёр дахь тас ногоо хөгжлийн асуудал хөндөгдөж байгаа юм уу? Таны байнгын орон дээр ялангуяа энэ цөлчлтийн эсрэг дээрэс нь ногоо хөгжлийг энэ хоёрыг уялдуулж эрхцээ орчныг тохируулж зохицуулах шинээр бий болох энэ үйл явц хэр үнэн чинь? Тэгээ маш чухал асуулт байна. Тэгэхээр ногоон хөгжил гэдэг өөрөө одоо дэлхийн тахны хамгийн одоо анхаарч байгаа бүх хөгжил одоо эдийн засаг, нийгмийн салбарт одоо бүхий л салбартын ногоон хөгжлийг бол анхаарч авч үзэж байгаа. Тэгээд өнөөдөр одоо улс орон чинь өөрсдөө эдийн засгаа сайжруулахын тулд одоо мөнгө бодох биш эхлээд энэ одоо бизнес маань эдийн засагт, нийгэмд одоо байгальд, экологт ээлтэй байна уу гэдгийг нь бас харж үздэг болчихсон. Тэгэхээр энэ цаг үед одоо дэлхийн дулаарал одоо энэ байгаль орчны энэ өөрчлөлтүүд маань өнөөдөр Монгол оронд маш их одоо хүчтэй нөлөөлж байгаагийн нэг илрэл бол я харахгүй одоо энэ цөлжилт байгаа. Тэгэхээр энэ цөлжилтөө дагаад Монгол орны одоо хувьд бол маш их сөрөг нөлөө үзүүлж байгаа. Тэгэхээр манай улс орон ч нөөрэө мал аж ахуй, хөдөө аж ахуй одоо салбарт гол хүрэг хүсдэгдэг ялангуяа одоо бас дотоодын нийт бүтээгдийн 25% бүрдүүлж байна. Энэ хөдөлмөрийн зах зээлийн одоо 50-аас доошгүй хувийг бас бүрдүүлж байгаа энэ цаг үед бид нар энэ цөлчлтийг анхаарахгүй бол болохгүй болсон байна. Тэгээ яг энэ чухал үед бас Монгол улсын ерөнхийлөгч өөрөө тэр ум модны санаачлаг гаргаад одоо монголчуудын сэтгэхүйд үйл ажиллагаанд маш одоо эргээр нөлөөлж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр манай байнгын хороондоор тэр ум модны стратеги төлөвлөгөөг бас хилцээд ингээ баталсан байгаа. Ярс засгийн газраас баталсныг хилэлцсэн байгаа. Энэ дээр санаа оноогоо хэлсэн. Тэгэхээр ер нь аливаа ажлыг бид нар бол ярих биш. Одоо яг хийх л ёстой. Тэгэхээр
шинжилгээний үндсэлтэй, зөв төлөвлөлттэй, одоо зөв тарих, одоо тэр зөв технологиор тарих гэдэг бол хамгийн чухал. Тэгээ мэдээж арчилгаа байгаа. Тэгэхээр миний хувьд бол багхан одоо бас туршлага байдгийн хувьд 8 жилийн өмнө одоо говьд одоо төрсөн нутаг болох Дундговын баг газрын чулуунд одоо төгөл би болгосон. Энэ маань өнөөдөр одоо надаас өндөр болсон байх жишээ тий. Яг говь бод тарихыг асууя гэж утсан. Сая та бэлчээрийн хуулийн тухай хуулиар улс тээвж хэвчээ яг дунд говьт ажилласан тий. Говийн нөхцөл бид нар усахгүй юм чинь мод байх ёсгүй гэдэг нэг уламжлалт бид нар ойлголт нь шүү. За таны саяны тэр мод тарьсан жишээнээс харахаар ямар нөхцөлд одоо Монгол улс янц бүрийн хан говь хангаа осолсон нутаг дэвсгэрийн бүс вэ тийм үү? Говьд усахгүй нөхцөл та яаж төгөл би болох вэ? Туршлага юу вэ? Тэгэхээр манай одоо энэ ногоон хөгжлийн шин сэргэлтийн бодлогын хүрээнд бол одоо хөх мор гэсэн ийм том одоо үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэдэг ингээд явж байгаа. Энэ дээр бас төсөв нь тавигдаад энийг анхаарад явна. Энэ бол одоо энэ хөтөлбөр бол говийг усчлуулах, говийн усны нөөцийг хангах, бүр цаашлбал зөв зохистой ашиглах, тэрийг одоо арвжуулах энэ тал дээр одоо ийм том төсөл байгаа. Тэгэхээр мэдээж энэ мод ногоо тарихад бол ус хамгийн чухал. Тэгэхээр энэ усыг одоо шийтгэхийн тулд бид нар бас шинжлэх ухааны үндэслэлтэйгээр ингэж явж байгаа. Тэгэхээр хамгийн анх одоо баг газрын чулуунд мод тарихад би хөрсний мэрэгчлэлтэн Батшиг гоотой уулзж хахад за эхлээд хөрсөө судлуулаа. Ямар ч давсчлалтай хөрсөнд юуж тариад яаж ч услаад ургахгүй гэж тийм ээ. Тэгэхээр тэрийг одоо очиж судалсны үндсэн дээр одоо үндсэн зөв тэр модуудыг авиж тариад яг арчлаад услаад ингээд явхаар ургадгийн нэг тод жишээ бол энэ байгаа. Тэгэхээр 3 жилийн өмнө одоо маш аймар аймшигт одоо байгалийн үзэгдэл болсон шүү дээ. Тэхэд бол тэр модыг бол устгааг байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ одоо ногоон байгууламж гэдэг өөрөө барилга байшингаас илүү маш том хөрөнгө оруулалт, том бүтээн байгуулалт гэж хардаг хүний хувьд одоо говь дээр одоо мод тарихын хувьд одоо устай байх ёстой. Тэгээд энэ усыг одоо бас ингээд хаана худаг гарахгүй яаж услах усчлуулалтын систем хийх үү гэдгийг бол одоо шинжилгээний үндсэлтэйгээр ингээд гаргах ёстой. Тэгэхээр энэ хөтөлбөр хэрэгжин. За нөгөө талаар бол энэ цөлжилтийг бууруулах чухал ажил бол мод тарих, нөгөө талаар одоо энэ бэлчээрээ хамгаалах байгаа. Тэгэхээр бэлчээрийн хууль бол олон жил яригдаад маш их одоо шүүмжлэл дагуулдаг. Гэхдээ одоо энэ цаг үед бас ингээд манай тогтох сүрэн гишүүн болоод одоо хэдэн гишүүд маань санаачлаад яг энэ хуулийг төслийг бас ингээд 5 бүс хуваагдаад Монгол улс даяар ингээд хилцүүлэг зохион байгууллаа. Тэгээд яг миний хувьд бол яг энэ говийн бүсийг хариуцаад очиж малчидтай мөн одоо маа газрын даамал холбогдох хүмүүстэй иргэдтэй уулзж байхад одоо энэ зохицуултаа хийхгүй бол болохгүй. Ялангуяа одоо энэ мал өрөө хувийн өмч тийм ээ газар төрийн өмч энэ хоёрын одоо зохицуулт байхгүйгаас болоод өнөөдөр энэ газар бэлчээрийн ашиглалт хамаагүй одоо ашигласнаас болоод одоо бас тийм үнэхээр одоо зохион байгуулалт байхгүйгаас болоод өнөөдөр бэлчээр үнэхээр одоо гамшигын хэмжээнд хүрчихсэн байна. Тэгэхээр дараагийн 10 жилд энэ хэмжээгээр явах юм бол бэлчээргүй болно гэдгийг одоо GIZ болон эрдэмтэн судлаачдаа одоо манай байнгын хорон дээр бас танилцуулсан, энэ танилцуулгыг малчтаа бас танилцуулсан. Тэгээд малчит бол үнэхээр дэмжижээ. Тэгэхээр энэ цаг хугацаанд бид нар одоо яг энэ хууль эрх зүгээ сайжруулад бэлчээрээ хамгаалаад эхлэх юм бол дараагийн одоо бас энэ шатуудад бэлчээр маань өөрөө одоо байгалийнхаа аясаар 80% нь сэргэх магадaltaй гэж ийм дүн гарсан. Тэгэхээр за нэг талаас цөлжилт. Тэгээд тэр цөлжилтэй тага бэлчээрийн хомсдол. Тэгээд бэлчээрийн хомсдлоо тага хүнсний хомсдол. Муламжлалт мал ачих байхгүй болох гэх таны байнгын оронд бүр цогцоолн шийдэх нэг тийм циклийн үе таарчлаа шүү дээ. Тэгэхээр ямар хугацаанд яаж ямар эрс шинжилгээний бодлого гаргах вэ? Тэгэхээр хөрс эрүүл бол хүнс эрүүл тийм ээ. Хүнс эрүүл бол хүн эрүүл. Тэгэхээр бид нар өнөөдөр яг малч гэсэн өөрөө яг хүн шиг штэ. Тэр зөв одоо тижэл шимтээ тижэлээ хүртэж авах юм бол эргээд бид нарт одоо бас энэ шин тижэлээ үр ашигтай чанартай өгнө. Одоо болохоор ингээд нөгөө антибиотик тариа генетикийн өөрчлөлттэй малын бид нар идэх юм бол бидний үр хөвгүүд идэх юм бол эргээд эн чинь одоо маш их сөрөг нөлөөтэй. Тийм учраас одоо бас Монгол улсын ерөнхийлөгч өөрөө одоо хүнсний ховсглолыг манлайлаад энийг одоо бас тусад нь одоо төсөв тавиад энийг улсын их хурлаар баталж байна. Тэгэхээр аливаа ажил бол одоо төсөвтэй төлөвлөгөөтэй байж яж үр дүн гардаг учраас энийг бол нэлээ үр дүн гарна гэдэгт итгэлтэй байна.
Тэгэхээр ер нь бол энэ хүнснийг өөртөө тариалах, хүнсний хангамжаа өөртөө хийж одоо өөртөө хангаж чаддаг болох бүр цаашлбал одоо бас экспортлох энэ боломж одоо бүрднэ гэж харж байгаа. Бэлчээрийн тухай хувь маань намрын чуулганд амжиж орохоор байна тийм үү? Өргөн баримттай байна. Анх бол сая газрын тухай хувьд бас нэг бүлэг болж орж ирээд газрын тухай хувьд засгийн газар эргүүлээд татчихсан. Одоо яг энэ газрын тухай хувьд нэг бүлэг болох гээд яг бэлчээрийн тухай хуулийн төсөл нь боловсрогдоод одоо парламент цэгийн мэндэр тавигдсан байгаа. Тэгэхээр энэ цаг үед одоо бас манай иргэд маань малчит маань энэ бэлчээрийн тухай хууль дээр саналаа өгөөд энэ хуулийг одоо босруулахад бас хамтарч ажиллаач ээ гэж бас хүсэж байна. Нөгөө яриад диг ди парламент хийдэг системээр санал өгч шүү дээ тийм үү? Аа. За, түрүүн та ярьж байгаа яг нэг юу яасан? Цохос дурдсан, дотроос нь сугалж асаа гэж үздэсэн. Органик бүтээгдэхүүний тухай хууль гэж. Зөвхөн органик хүнс гэхгүй байх тийм үү? Аа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн гэдэг ойлголт өргөн үрэн тэр нөгөө таны хэлжсэн малын амтны одоо органик гаралтай бүтээгдэхүүнийг яаж сонгохыг эрчүү орчны гадны туршлагаас ч юм уу авсан санаа таны үзэн арсан туулсан мэдсэн энэ хуульд ийм л үзэл баримтлал тусах хэрэгтэй гэсэн байна. Тэгэхээр органик бүтээгдэхүүний тухай хуулийг эхлээд санаачлаад одоо бид нэр хэдэн гишүүд ингээ санаачлаад явж байхдаа маш их судалгаан дээр суурилж энэ хуулийнхаа төслийг босруулсан. Тэгээ ялангуяа одоо нэгдсэн үндэсний байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хөдөө аж ахуй хариуцсан байгууллага тиймээ эднэртээ бас хамтраад ингээ ажилласан. Тэгээд энэ ажиллах хугацаанд бол одоо дэлхийн нийт чи өөрсдөө одоо ямар нэгэн генетикийн өөрчлөлтгүй органик хоол руу ингээд явж байна шүү дээ. Тэгээ Монгол улс өөрөө бол энэ одоо сайхан эрүүл хөрстэй, ийм сайхан эрүүл малтай ийм юм чинь одоо энэ органик хуулийг бүрдүүлснээрээ хамгийн гол нь бид нар органик бүтээгдэхүүн хийснээрээ органик хүнс хийснээрээ экспортлох бүрэн боломжийг гаргаж байгаа. Энэ одоо анхны хууль. Тэгэхээр ингэж экспортлон цагбар цаашлбал одоо ямар хүнсийг эрүүл гэхүү, ямар хүнсийг органик гэхүү гэдгийг ч гэсэн одоо магадлан итгэмжлэгээр оруулах бүрэн боломжтой болж байгаа. Тэгээд мэдээж энэ төрөөсөөс нүүтөр дэмжих ямар боломж байна? А бүр цаашлбал одоо энэ одоо сургуулийн хүүхдийн насны өдрийн хоолыг бол органик хүнсээр хангая гэдэг ийм одоо гол концепц байгаа. Хүнснийхээ гарал үүслэхийг баталгаатай. Тийм. Энэ органик шүү, энэ органик биш шүү гэдгээр гадны улсуудад бүр яатсан мэддэг шүү. Органик бүтээгдэхүүн гэдэг шашиг байж тэг тийм. Бүр яг тэгж яг маркчулж өгөх юм зү? Яг маркчулж өгнө. Аа тэгээ ер нь бол бас зарим одоо малчит маань үнэхээр одоо ингээд малын ясс нус нь гоож идэвэл энэ антибиотик тарчдгаа гэж зарим саналаа илжсэн. Тэгээ одоо ингээд хилээд хилцүүлээд явхаар оо эн чинь ийм их сөрөг нөлөөтэй юм уу гэдгийг ойлгож байгаа. Тэгэхээр одоо антибиотик тарьсан мах бол хизээч органик байж чадахгүй. А тийм учраас яг органик бүтээгдэхүүн гэдгийг юу хэвэ? Органик бол өмнө нь бол хүнсний хууль байсан. А органик бүтээгдэхүүн гэдэг бол бас өөр одоо энэ дэлхийн даяар чинь органик бүтээгдэхүүнийг онцлогтой бүр ингээд байгальд ээлтэй энэ органик бүтээгдэхүүн гарч үйлдвэрлэгдэж үү гэдгийг хүртэл хардаг болсон байна шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо Герман, одоо Канад ч гэсэн газар тариалангаа хүртэл одоо 30% нь ямар ч одоо байгалийн чамаар нь одоо химийн бордоо хэрэглэхгүй, генетикийн өөрчлөлт хийхгүйгээр ингэж явъя гэд энийг бол бас урайлаад ингээд явчихсан. Тэгэхээр дэлхийн нийтэд бид нар бас хүл зэрэгцэж явахын тулд энэ хууль эрх зүгээ болъё. А цаашдаа бас бид нараа бас энэ хүнсний бүтээгдэхүүнээ магадлан итэмжлэхээр ингээд хэрэглээд явъя гэсэн ийм хуулийн төсөл байгаа. За ярилаа. Хүнсний хангамж аюулгүй байдал, бэлчээр, тэр бумод гээд олон сэдвээр ярилцлаа. Үзэгчдээ бид өнөөдрийнхөө онцлог цочноор улсын их хурлын гишүүн, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороон дарга Саранч Мигурж оролцууллаа.